Энд дэ очгор гараад ирд юм уу? Аа. За. За, за, за. За, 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 за. За, сайн байна уу та бүхэндээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. За, гандангийн энд нөгөө Батмагнаа юу хийж явна вэ гэхтэн зэрэг. Аа, Данушка битэр дээхэн нэг амур фэшн дээр ирж лайв хийсэн шүү дээ. Хувц сахиалсан тийм ээ. Тэр маань бэлэн болсон байна аа. Ирж аваарай гэж амур фэшнээс нь уцтлаа. Тэгээ тэрийг авах зоригтой явж байна. Тэгээ тав хүн маань тав хүн дэж бас энэ амур фэшнээ бас сайхан танилцуулъя гэсэн зоригтой явж байна. Тэгээ тав хүн маань нэвтрүүлэгтээ хамт байгаараа дуустал нь үзээрэй. Бид азтан шалгуулах болно шүү гэдэг давхар хэлье. За орцгой. Шар ордон. Зя. Шигэл. Шар ордон 2 дахь удаа гарч ирээд 10 тод амур фэшн гэдээ гарч байгаа тийм ээ. Барий. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн өдөр минь төргийа. Ажил нь тавлаг сайхан байна уу? Оо сайхан сайхан. За нөгөө Данушка битэрийн хувцас. Бэлэн авах ярьж байна. Бэлэн болцсон гэдэг. Тэрийг авахар ирлээ. Тэгээд бас нэвтрүүлэг хийж үзэгчдээ сайхан танилцуулъя гэж бодож юм да. Аха. За болно үстэ тийм ээ? Болно л. За тэгээд бас нэг азтан шалгаруулъя гэж ярьдсан байгаа. Болно үү тийм ээ? Тийм болно л. Азтанга хэрхэн яаж шалгаруулах вэ гэдэг нэвтрүүлгийн төсөөл тавих маань хөл явч үзээрэй. За хоёул амар фэшн танилцуулъя. Амар фэшн маань хизээ үүсгэн байгуулагдав. Одоо тэгээд бусад салонуудаас одоо ялгарх давуу тал онцлог ч юм уу тийм ээ. Тэр талаар бас яг танилцуулъя гэж байна. За би 2000 онд үндэсний сургуулийн гардын урлаг судлаач төрөлх урлаг хөдөлмөрийн багш уран хатмалч гэсэн үүлээ. Аяг суртын мэргэжлэр төгссөн. За тэгээд яг мэргэжлийнхаа дагуу нэг хэсэг багшлсан. Тэгээд олон улсын байгууллагуудад төгөө орон нутгаар аяг их явж багшлаг байж байгаа. Тэгээд сүүлдээ хуц цагрын салон нэгэд 2010 онд эхэлж амургийн хуц цагрын салон нээсэн байгаа. А эхэндээ бол манайх чинь яг миний мэрэгжил болохоор эсгийн урлал тал руугаа нилээ ясна одоо дандаа бэлэг дурсгал сүүнээр одоо шимшигдэг гэх шиг юм уу тэр тал руугаа явсан байхгүй. Тэгээд сүүлдээ яг хуц руугаа яг хөвгийгэд одоо бол амургийн хуц цагрын салонороо яг дагнаад явж байна. Тэгээд давхар эсгийн урлал маань бас давхар явж байгаа. Давхар явж байгаа. Тэгээд гоё эсгийн хөтлөнд төлөө зөндөө хийсэн байсан. Тэгээд энэгээр одоо ингээд байж байгаа нөлөө тун удахгүй танилцуулъя тийм ээ. Ер нь. Ерөнхийдөө бол яг хуу мэдээж хүмүүсийн нэг хүсэл шаардлагаар л ер нь бид нар чинь юм аа үйлдвэрлэж шүү дээ. Тэгээд хин одоо юу хүсэж байна? Ямар юм нодонд орж байна? Яг тэрийг дагаад ингээд хийгээ юм гот яалтч эсгийн хөтлөгөө буцаад орчлаа л да тийм. Амур хөшнийхаа ховц загруутаа танилцъя. Ер нь тэгээд хоёул ингээд үзье байдаг хөө. Ер нь тэгээд юу яадаг вэ? Одоо жишээ нь хүмүүс ирээд энэ салон дээр маань ирээд өөрсдөө энэ хуцнуудаас харж агаад загварын захиалаа сонгодгоо. Нэг бол өөрсдөө би ийм дээл захиал шилгмээр байна гэдэг өөрсдөө загварын гаргаад ирвэл бас болно тий. Тав хүн гэсэн бол загвар дээр нь зөвлөдөг. А ер нь бол би өөрөө хувцаа хийж өмсдөг. Одоо өөрөө ямар нэгэн тийм шин загвар сэтгэхэрэг тэрийг хийгээд өмсчдэг. А тэрийг одоо фэйсбүүк дээрээ ч юм уу эсвэл хүмүүс хараад захиалдаг. А тэр хувц маань энд бас байна гэсэн үг шүү дээ. Тэгээ энэс нь өмсөж үдсэж байгаа захиална. А зарим хүмүүс бол яг тиймэрхүү чиглэлээ нэг ийм авмаар байна гэж өөрт төгсөлтө тавьж олно. Зүг зүг энэ. Энэ над их гой санагдаад байгаа юм. Эрэхтэй юм ихтэй юу? Эрэхтэй эрэхтэй. А тий эн чи бас малгайтай ийм дээл бас байна тийм ээ. Над таараад өмсөж үдсэх нь гоё байна уу? Энэ олон дотор ороод ирсэн чи бас толгой эргэж шүү. Аа нөгөө тэ загварууд байга шүү дээ. Аа за юу ярьж байгаа шүү. Одоо хөрм юм да. Тийм. Монгол загварын. Энэ бат дээр багт. Өөртөө тааруулаад тэгэл захиална гэсэн шүү. Воо. Гоё юм аа. За ерөнхийдөө бол дандаа нөгөө нэг хувц болгонд хувцсны үлгүүр за тэгээд карма гэх юм уу тэр өмнөд бүгд нэг хэрэгцээ шаардлага хангасан байх хэвээр. Зүг зүг. Тэр дандаа тэр тал руу их бодч хэдэг байгаа. Тэгэхээр юу штэ амар хүн шиг манаас хамтлаг дуучидтай нэлээд хамтарч ажилддаг юм шиг байсан. Тэгэхээр зэрэг одоо хамтарч ажилддаг хамтлаг байгуулагууд ч юм уу хамтлаг дуучид байт юм одоо бид нар баг юм хувцснуудыг өмсөө зөндөө гардаг шүү дээ. Тэгэхээр тийм хамтлагуд байдаг бол улс дурсч болох уу?
Хамгийн том гэвэл ер нь хүү хамтлагийнхан байна. Хүү хамтлагийнхан байна. Хүү хамтлагийнхан нэг юу ажилласан штэ нөгөө нэг одон шагнал авсан штэ. Тэр шагнал авахд нэг улаан шаргал дээл өмссөн байсан да. Тэрг болохоор манай урлан бас хийж одоо тэднийхэнд юусан байгаа, хийж гисэн байгаа. Тэр нөгөө хувцыг ер нь бол одоо амж гэж нэг хэлгээгүй л ахал да. Ер нь бол бид нар ч нөгөө ёслол хүндэтгэлд зориулж тийм дээл хийлгээ гэд. Тэгээ хийгээд өгсөн байсан чаар нь одоо авсан байсан. Намайг бүр нэг өөр Монгол явж байхад хүмүүс гэсэн чинь миний найзын одоо урсан хувцсан дээр одоо хүү хамтлагийнхан одоо шагнал авж байна гэд надад зураг явуулахгүй. Тэгэхээр нөгөө тийм үү гэд. Тэгэхээр ганушгүй битэр энэ нэг захиалсан дээл маань бэлэн болсон гэсэн шүү дээ, тийм ээ. Бэлэн болсон байна. Тэрийг аваад өмсөж үзье дэхөө. За тэг. За. Вау! Вау л да юу? Ой. Шилэн зүүнэ. За, ганашкага хийж ийн. Вау л да юу? Ай. Вау л да. Тэгтээ би хараа ингэсэн штэ. Ийм улаан кантмандтай ийм цам цөмцөх алс учраас ийм гутлаас би давхар захиалаад хэлэхсэн байхгүй юу? Ай, вау л да юу? За, манайха вау л да юу? Вау л да юу гэл. Таарч байна уу? Яг таарсан байна. Миний цам айгуу гоё таарсан байна. Миний хэмээр үнэхээр гоё болжээ. Гуталчин бүр өст аймаг зэгцэлсэн. Вау л да. Би гуталан гоё зэгцэлсэн. Би одоо энэ дэс гутал аваачихна. Аа за за за. Тэгээд би нэг юм асуу. Үнэхээр гоё болжээ. Яалтчих واخгүй үнэхээр гоё харагдаж байна. Одоо тэгээд энэ сүүлийн үед бол одоо энэ монголчууд маань энэ монголын үндэсний хувцаар их гоёх дуртай болж тэр зүсмаа ингээд янгуя янз янзын тийм загварын хувцуудыг одоо өдөртмөх амьдралч гэсэн ингээд ер нь өмсдөг болсон байна л да. Тэгээд энэ бүгдийг одоо та ганцаараа л урлаад байна уу? Нэг бол бас хамт ойддаг, тусалж дэмждэг тийм хүмүүс байна уу? Аа мэдээж ойлцоод байлгүй яах вэ? Гэхдээ манайх дандаа орон нутгаас хүмүүс ирдэг байгаа. Аа ирээд сар ажиллаад манай дээр байрлаж ажиллаж байгаа тэгээд буцдаг. Яг Улаанбаатар хотоос бол нэх ойдлчуд бол нэх хайхтар байхгүй байна. Ажилч нэх бүрдэхгүй байна. Яагаад гэвэл хэсэг ажиллаж байгаа явчдаг, шантардаг, бас ойдол үйл хийх чинь бас нэлээд тгшиг шаарддаг ажил та. Тэгээ би ерөнхийдөө бол нэг шав сургалт тал руугаа яг ингээд нөгөө манайтай бүр гэрээгээд ажиллах байнгын одоо ажлын байр арах тийм сургалт одоо жижиг дундтайгаа одоо хамтарч хийх гэж байгаа. Хийх гэж байгаа юу тий. Тэгэхээр сонирсон хүн байвал одоо ерөнхийдөө бол энэ мэрэгжил дуртай хүн байх юм бол ер нь шав сургалт гэдэг чинь ирээдүйд энийгээр мэрэгшнэ гэсэн үг байхгүй юу? Яг тэгж нөгөө ажилласан тохиолдолд хүн илүүч юм сурдим байх, илүүч бас одоо гарцтай байна гэсэн үг шүү дээ. Зөв зөв зөв. Тэгэхээр одоо юу гэдгийг юм ойх ямар ч авьяас одоо бие мэтийн хүмүүс ирээд сурж болно гэсэн үг. А бас болно шүү дээ. Мэдээж өөрөө нөгөө нэг сонирхолтой яг энэ чиглэлээр явъя гэсэн хүн байх юм бол сургалтанд хамрагдаад мэдээж хүн хичээл зэтгэлээр л ер нь байдаг байхгүй юу? Ер нь бол нилээх төвчөө шаардна. Тэгээ одоо ер нь юм болгоё хөгжсөн байна шүү дээ. Тэгээ манайхан ч одоо энэ бас ганушка битэр өмссөн байгаа энэ хуцсыг хараад ямар гоё юм бэ ваав л да гэж хэж магадгүй. Тэгээд ийм их хуц захиалмаар байна гэдэг ч юм уу. Гадаад байгаа улсууд те. Захиалмаар байвал заавал өөрөө ирэх шаардлага байна уу? Нэг бол одоо юу гэдгийг биеийнхээ хэмжээг өндөр жингийн ч юм уу ингээд хэлэхэд болох уу ер нь? Боломжтой бол хүмүүс одоо хэмжээгээ өөрөө авч өгч болно. А хэрэв тэгэхгүй тохиолдолд бол ерөнхийдөө бол а ерөнхий масс асуугаад тий өндөр жингийн авчихсан байхад бол дандаа одоо нэг хувцсууд чинь ер нь юу яаж байгаа штэ 4-5 хэмжээс шилждэг хувцс хүртэл байгаа штэ тий тэгэхээр нэх айхтар одоо юу яахгүй пижак биш учраас ерөнхийдөө өндөр жингийн өгчгэд бол болно гэсэн үг шин. За ячиж болно тий. Ер нь манайхан тэгээд байдаг одоо Монгол үндэснийх хавцаар ингээд гоёмоор байна. Гэвчих одоо үн ханш нилээ өндөр байх юма гэх чинь тийм сэтгэлүүд байдаг л да. Тэгэхээр зөв үн хөлсний хувьд одоо наах ямархуу байдаг вэ гэдэг талаар танилцуулж болох уу? Болно болно. Аа ерөнхийдөө бол бид нар дандаа манайх бол нэг айхтар хятад одоо тор
торг нэг хийдэггүй штэ, торгоор нэг хуц хийдэггүй. Хүмүүс өссөн тохиолдолд бол хийж өгч болно. Ер нь дандаа солонгос даав сонгодог. Тэр нь маань ягаад гэвэл амьсгалдаг учраас дандаа тэр төрлийн материалыг сонгож. Тэр нь одоо хүний биед мас нөгөө одоо суулт маш сайн өгдөг. Аа тэгээд угааж ачхад аюу хямлбар байдаг учраас дандаа солонгос материалаар хийдэг байгаа. За тэгээд бүтээгдэхүүний хувьд бол мэдээж материалын үн ханш ямар байгаа гэдгийг мэддэг учраас бид нар яг л тэр төвшөндөө айхтар тэгш нөгөө салон гэхлээр л айхтар үнэтэй байдаг шүү дээ. Тийм байх халуугүй. А мэдээж яг нөгөө нэг хүмүүстэй тохирсон одоо үнэ ханшаар л үйлчлдэг. Харцангуй одоо бусад юунуудаа газруудыг бодвол хямдралтай. Хямдралтай гэсэн үг тийм ээ. Гэсэн үг шүү дээ. Маш их баярлалаа. Тэгээд одоо ингэж бодож байна. Би таны нисгий урлалуудаас сонирхъя гэж бодож байна. Одоо энэ ширмэл ширдэг гэж. Танышг нэрээ нисгий хөтлөмсч үздэг хүн. Тэгээд замраа хүмүүс утсаарэ. Харыг өмсөх үү, цагааныг өмсөх үү? Хит ярьсан юм шүү дээ. 37-8 гэнэ. За. Энэгээр гоё гоё хотлоо тарагдал байна та. Энэ. Ваа. Энэ одоо тэгтээ энэ одоо өөрийнхөө хүссэн эмблемиг энэ дээр ингээд хүмүүс өөрсдөө хийх боломжтой тий? Боломжтой, боломжтой. Одоо харцсангу бас энд манайхан жолоог хийдэг болсон шүү дээ. Энэ бол дандаа л нэг гаднаас ирсэж байгаа л өөр юм гэсэн шүү. За, ганушкийн нэг үсэг үздэ. За. Гоё. Ширмэл ширдэг гэл ингээд манай намайг хүүхэд байхдаа одоо манай эмээ энтер бол дивцсэн байдаг гэсэн. Одоо ер нь жоохон нүддийг юм болсон юм шиг харагдахгүй ч болох шиг санагдлаа. Энд орж ирээд хараад гоё юу. Ширмэл ширдэг нь болохоор манай аав ч хоёр хийдэг байгаа. Аа. Оо тийм үү. Тийм шүү дээ. Тэгээ үзэлэнд оруулах гэсэн явцсан. Аа. Тэгээд за энэ байтхнаас ахвалаад бид нар яг одоо би оюутан байхдаа хийжсэн гэсэн үг шүү дээ. Энийний загварыг. Гэхдээ ойрын жил би нөгөө хувцаар дагнаад ерөөс эсгийн пегэг байж байгаа. Сая одоо энэ нөгөө 10 сарын 28-29-нд Мишель Экспо дээр үзэсгэлэн бодлоо болох гэж байгаа. Тэрэнд аялж очихлээ үзэсгэлэн болно. А тэрэн зориулаад одоо бүтээгдэхүүнээ шинээр гарч байна гэсэн. За за энэ ширмэл ширдгийч гэсэн одоо энэ дэвсгэр бас тий ор буйдынгийн дэвсгэрүүд байх шиг байна. Тий энэ ханч шүлэг гэж олон. Тий ханч шүлэг болно тий хүмүүс маань захиалаад болцоо юм байна мөн үү? Тий. Аа. Тарж байна уу? За. Өнөнд зүгээр нь. Ваа бол та гоё л байна шүү дээ. Гоё хөсөлж байгаа зү. Гоё хөсөлж байна шүү дээ дээлтэй нь. Аа битэр хөсөлж. Ерөнхийдөө бол одоо юу яадаг гэсэн үг шүү дээ. Манайх тийм нэг нэг орчин үеийн талдаа нэлээ хөсөлж хэлээд гэсэн үг шүү дээ. Заавал нэг юу гэхлээр л тийм бай халуугүй. Аа тэгвэл яг нэг уламжлалт одоо маягаараа бол хийн. Аа гэхдээ орчин үеийнх нь илүү гол нь тэгжээ залуучуудыг одоо үндсний хутц өмсөх одоо чиг хандлагын одоо өөрчлөлт гэсэн үг шүү дээ. Тэгжээч залуушаад мэдээж өмсөд тайлахд хялбар тий. Одоо ингээд тайллаа гэхэд бас ингээд өөлөгчдөг. Монгол дэлийг бол заавал ихшний газар тавина да. Тэгэхэд бид нар заавал өлгөр хийдэж гэдэг маань одоо хүний хэрцээ шаардлага хангацсан байж ич хүмүүс дуртай залуучууд шууд углаал шүрч аваад гараал өмсөл буцаал тайлах тий задгаа тавих ингээрэ задгаа тавьж явах ч төвгүй байх хэрэгтэй байхгүй. Тэгжээч одоо хүмүүсийн хандлагыг татна гэсэн үг. Гоё малгайнууд хийдэг юм байна. Малгай ус юм аа. Тийм байна. Бүхэл чиглэлийн малгай хийдэг юм шиг байна. Энэ малгайг аваад үтчих болох уу? Нац хүч өгнө гэлээ. Ингээд тахна. Аа ингээд тахаа. Аа за. Ингээд гоё тийм. Дог харагдчих. Оо, дог харагдчих. Энэ бол нэг Монгол. Дээлэн дээр нь дандаа хөсөлдөг гэсэн үг. Цагаан дээл өмсөл юм цагаан. Тийм байна. Тэгээд ер нь энэ малгай хичгсэн бас захиалгын дагуу хүссэн хэмжээд загвараар нь хийж их болцоотой байна. Тийм. Дөрөв талтай малгай ерөнхийдөө бол одоо нөгөө залуучууд хамгийн их сонирхдаг юм шүү дээ. Одоо нөгөө нэг ямар кинонд дэр гардаг вүлээ? Дөрөв талтай нөгөө малгайтай. Нөгөө тий 70 сарынгийн малгайг байгаа юм тий. Тунгалж байна. Ерөнхийдөө одоо тэд нар шин бол ингээд нөгөө энэ дээр нэг наалтцсан байдаг шүү дээ. Ингээд хийчихээр айгүй тийм нөгөө өөрөө чөлөөтэй харагдчихсан шүү дээ. Эмхтэй хүмүүс бол бүр илүү гоё. Цэцэг навчтай юм шиг харагддаг шүү. За маш их баярлалаа. Ганушка хүмүүс үздээ. Эмхтэй юм өрхтэй юм уу? Алин ч юм шүү дээ. Тэгтээ нөгөө чи яаж данжин алхах шилтал байна. Тэг ингээд нэг өнгө таваад нөмсөх юм бол тасгах юм аа. Оо. Аа, тийм байна. Аа. Арасаа дараа. Яг бууштай гарахсан бол аа. Энэ болохоор нилээд тэр хүний загварын дээл мэлэн дээр илүү гоё хада Чингис хаан шиг л харагдана ер нь бол. Аа, тийм байна. Тий, гоё ч дээ тий. За ийм олон сайхан хуц загваруудыг одоо ингээд малгай, гутал, дээл, хөрмөнгө гэгчлэнгээр одоо ийм гоё зүйлүүдийг уралдаг юм байна. Тэгээ амур фэшны маань ураа өг юу вэ? Торгыг ойлуулж дайлан бийг инээлгэн. За тэгээ та бүхэн маань ирж ойлуулж инээлгэрээ гэж тий.
бас нэг гоё дээл хүмүүс өмсөөд зогсчихин да. Энэ сүүлийн үед бас энэ хүмүүс гүртгэн материалтай юм малгайтай дээл бас их хийлгэж өмсдөг байсан ба. Энд энэ зураг зөндөө харагддаг болж тий. Энэ дээлний маань онцлог одоо. За, манай энэ дээл болохоор яг гүртг шиг одоо доороо бас нэг татвархтай байгаа хормонд нь. Оо, тийм байна. Энийхэр. Энэ юм татвархтай байна. Тийм, эрдэнэ юм татвархтай байна. Илүү тийм нөгөө гүртгийг илэрхийлж юм гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө бол тий. Аа тэгээд эмгтэн болохоор бас ганган юм урдаа юм кармата байгаа. Ох. Тэр жоохон хилээ чөлөө цагаар юм болж байгаа гэсэн хэрэг шүү дээ. Аа тийм байна. Тийм тэгээд ер нь бол дандаа бомбор захтай байгаа. За тэгэхээр нөгөө хүмүүс зарим хүмүүс нөгөө нэг Монгол захыг бас төвшөөд шүү дээ. Тийм нэлэ хоолой бариад нэг гэхгүй. Бомбор захтай юм күртэн дээл нөтэй. Захыг харж болох байна тийм. Оо тийм байна энэ. Тийм бомбрын зах шиг л. Ийм захтай болохоор зэрэг доос энэ малгай талханд тэр болохгүй одоо тийм. Тийм хоцон өнөлт тийм үнэтэй биш ээ бас. 180 мянга тий. Хосоор оноо нэг нү? Нэг нь тий. Нэг нь тий. Нэг нь 160. Зузаан нэг юм ямарч татраар хийлгэж олно гэсэн шүү дээ. Тэг өөртөө гүстэй. Аа. За зөв энэ өвөл бол дарахгүй. Аа. Энэ чи хоёр гоё хут харагдаад байна. За манайх бас сүүлийн үед одоо альсан гутал хийж эхэлсэн байгаа. Энэ болохоор уламжлалт харгаар нам болтой. Аа. За тэгээд энэ болохоор нөгөө чөлөө цагрын болж штэ. Одоо ер нь бол Монгол хөтлөнөд чинь нэлээ урт төрөтэй байдаг штэ. Урт төрөтэй болохоор зарим осод айгүй тийм нөгөө аюутай байд юм байна. Жохон тийм түүрттэй юм байна. Тийм ч бас эмгтэчүүдэд зориулаад ийм богино төрөтэй гаргасан байгаа. Аха. За энэ болохоор адууны арс. Тий, би одоо яг арсын асуух жил энэ адууны арс ахшгүй. Наадч юм болохоор энэ болохоор зөвөр илэг, хар илэг. Энэ дээр одоо нөгөө яг энэ одоо бочтой эцэлхүнтэй байна гэсэн үг штэ. Ер нь бол орчин үеийн загварын Монгол хотл гэсэн үг шүү дээ. Тийм. Монгол хотл гэхлээр заавар хээ уулцтай байгаад халуугүй. Аа. Тий. Тэгээ ившин заавар. Хүссэн хэмжээ заавараа. Тий. Хийлгэж болно гэсэн үг тий. Бас эсхий хотлуудаа. Тий. За баярлаа. Энэ нэвтрүүлгийнхаа эхэнд нэгэн азтан шалгаруулах болно гэж би хэлсэн шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо азтанг маань жоохон ямар бэлэг хүлээж байгаа вэ гэдгийг танилцуулаач. За одоо би өөрөө өмссөн байна. За. Энэ болохоо манай брендийн дугуй армат гэдэг юм. Ата Монгол загварын балтай гэсэн үг шүү дээ. Ингээд бол тэгж нэрлэн. Аа тэгээд эсхий юм гуталтай. Аа. Үгүй гэж бодож байна. Нэг хүний сайхан дээлтэй гутал. Илбэр уцлаа. За тийм байна. Тэгээд мэдээж одоо энэ эрэгтэй эмэгтэй ямар ч хүн шалгаж магадгүй шүү дээ. Тэгэхээр эмэгтэй хүн байх юм бол мэдээж одоо нэг өөрийн брендийн хувцас одоо ямар өөрийнхөө одоо яг нэг манахаас гарч байгаа. Яг манай брэнд дээл гэсэн үг шүү дээ. Энд дээлээ нэг хэсгийг гуталтай. А мэдээж эрэгтэй хүн байх юм бол одоо их нэртэй авч өгөх юм уу? Эсвэл яг хөө эрэгтэй хүн гэсэн өөртөө бас өөршөгч ингээд хослолч хийлгэж болох гэсэн үг шүү дээ, тий? Ер нь бол эрэгтэй хүмүүс нэг хэсгийг гуталхлаараа яг сонин нэг гайхаад эрэгтэй хүн их сонирхгүй байгаад байгаа байхгүй. Гэхдээ мэдээж залуучууд бол өмсч үтсэн арай тийм чөлөөтэй стилийг өмсөхдөө аюу дуртай байлаа. Тийм пүүз бас байгаа шүү дээ, тий? Тийм пүүз байсан. Тийм байж болно. За баярлалаа. Тэгэхээр одоо азтан хэрхэн яаж шалгаруулах вэ гэж манайхан бодож яж магдаггүй. Аа нэвтрүүлгийн гарчиг дээр Amour Fashion-ы бас пэйж хуудсны линкийг тавьсан байгаа. Тэгэхээр та бүхэн Amour Fashion-ы пэйж хуудсан лайк дарж нэг дээрээ. За мөн энэ нэвтрүүлгийн дор 5 найзан меншн хийсэн байх ёстой. Дамн өөр дээрээ паблик тохиргоотой шеэрлсэн байгаарай гэж. Тэгээд 10 дугаар сарын 31-ний орой азтнаа шалгаруулах болно. Нэвтрүүлгийн дуустал үзсэнд баярлалаа.